Улс өөрийн дараг ирэх мөшөдөө Монгол Улсын засгийн газраас 2021 оны 12 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавируст халдвар COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшиг хангалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2021 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2021 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаараа коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшиг хангалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан хэлэлцлээ. Улсын хурлын гишүүдээс эцсийн хувилбарт бэлтгэсэн хуулийн төсөл болон хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг бэлтгэсэн тухай танилцуулахтай холбогдуулан асуулт асуугаагүй бөгөөд коронавирус талдвар COVID-19 цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар эрхцэн дүн шинжилгээний хэлтсээс бэлтгэсэн давлгаа зөвлөмжийг байнгын хорооны хуралдаанд танилцуулсан. Улсын хурлын гишүүнтэй аюур сайхан төсвийн тухай хуулийн 42-ын 1 дэх хэсгийн төсвийн ерөнхийлөгчийн захирагч хоорондын төсвийн зохицуулалтыг зөвхөн тухайн жилийн төсөвт тодтогдол хийж шийдвэрлэнэ. 42-ын 7 дахь хэсгийн төсөвт зохицуулалт хийхдээ хөндлөнгийн болон урсгал зардлыг хоорондоо шилжүүлэх төсөв тусгаагдаагүй шинэ хөтөлбөр арга хэмжээг санхүүжүүлэхийг хориглоно гэсэн заалтуудыг зөрчин төсвийн зохицуулалт хийх хэргийг засгийн газар шилжүүлэх нь сөрөг үр дагавартай. Шаардлагатай тохиолдолд туйл заасны дагуу төсвийн тодтогдол хийж асуудлыг шуурхаа шийдвэрлүүлэх улсын хурлын гишүүн иш ажшаа үндсэн хууль заасан хууль дээдлэх зарчимд харшилж байгаа учраас хуулийн төслийн 2 дугаар зүйлийг хасах гэсэн саналыг дэмжиж байгаа талаар тус тус үг хэлж байнгын орны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 нь уг саналыг дэмжлээ. Байнгын орны хуралдаанаар олонхийн дэмжлэг авсан саналыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмт тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хиллэг дис дараалын шинжтэй засварыг хийж эцсийн хувилбарт бэлтгэсэн хуулийн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрх мөшөдөө коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөргөн нөлөөллийг бууруулах тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлт тухайн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшиг хангалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд танилцуулах зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцсэн шийдвэрлэж хуулийн төслийг баталчихыг тавхнаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Монгол Улсын шатар сайд